Хай манахан ганаан энэ бичлэгийг үзэж байгаа бүх хүмүүстээ өглөө өдөр оройн мэндийг хүргэе. За өнөөдөр бүгдээрээ энэ бичлэгээрээ юу хийх вэ гэхлээр энэ бичлэгээрээ би та нартаа юу ярьж өгөх вэ гэхлээр 37 оны өмнө би гал сөнөгч аавын хүүдэд бичсэн мессеж гэсэн бичлэгийг оруулсан. Тэгээ энэ бичлэг дээрээ манайхан солонгос хэл дээр хийм харилцан яриаг орчуулж ивэл ямар байна вэ? Саналаа үлдээгээрээ дандаа хамт байдагт баярлаа гэсэн сэтгэлдлийг бичиж үлдээд л хүмүүс тэгээ болж байна, гой санаа байна, дэмжиж байна гэсэн хариу сэтгэлдлийг үлдээсэн байгаа. Тэгээд өнөөдөр би та нартаа бас нэгэн тим катокийг орчуулж өгье гэж шийдсэн байгаа. За ингээ бүгдээрээ бичлэгтээ анхаарлаа хандуулцгаая. За энэ дээр гарч байгаа нь болохоор хоолны газрын захирлын мессеж. За энэ доор нь ажилчин эмэгтэй мессеж байгаа. Чояно, ингээд яагаад миний үгийг сонсохгүй юм бэ? Хүний үгийг яагаад сэтгэлээ ойлгохгүй юм бэ? Аа, юу гэсэн үг юм бол? Би хэлсэн мэт дээ. Тэр үгэнд битгий хоол өгөөдэй гэж. Хэлсэн үү хэлээгүй юу? Аа. Захирлаа жоохон буруу ойлгосон юм шиг байна. Тэр хүн үнгүй хаал идсэн юм шээ. Хин ч харсан байсан орон гэргүй гуйлах чинь л байлээ. Юу үнгүй хаал өгөх үү гэж. Би заавал хяналтын камер буцааж үзэх ёстой юу? Аа, захирлаа тэр хүний хаолных нь мөнгийг би төлж байгаа. Үнгүй хаал идсэн удаа ганц ч байхгүй. Ганц ч удаа үнгүй хаал идэж чагаагүй. Юу гэнэ? Зүйн хэн болоод хүнд хаал авч өгнөхгүй гэдэг юм. Захирлаа яг юу яриад байгааг сайн ойлгохгүй наа. Ойлгохгүй гинэ? Миний хаолны газар миний зөвшөөрөлгүйгээр яагаад хүнд хаал авч өгдөг юм? Захирлаа харин тийм болохоор би тэр хүний хаолны мөнгөийг төлж байгаа. Өвөө хаолоо идэж гарсныхан дараа би дандаа каунтад 60,000 вооныг төлж байгаа. Харин тийм болохоор тэрийг ч гэсэн надаас зөвшөөрөл ав гэж байна. Миний хоолны газар юм байгаа ч тийм. Эсвэл Жуёны хоолны газар юм уу? Үгүй. Би өөрийнхөө мөнгөөр өвөөд хоол авч өгж байгаа хүртэл яг яагаад зөвшөөрөл авах хэрэгтэй гэдгийг ойлгохгүй юм л та. Жаахан юм биш. Юун том том ярдгийн юм хэлвэл зүгээр л заа гэд болох ёстой юм шүү. Чи зүгээр сайнаар яриад хахад би тийм инээдтэй харагдаад байна уу? Тийм бишээ захирлаа. Сайн ойлгохгүй байгаа болохоор л олон юм яриад илгүү зүгээр л зөвшөөрөл ав ойлгосон уу? За ойлголоо. 2 хоногийн дараа зайн хамт ажилладаг ажлын газрынхан дүүн бичиж байгаа. Хичээ өнөөдөр ч гэсэн тэр гуйлах чинь өгөөд хоол өгсөн юм уу? Юу ээ? Чи яагаад тэгж дуудаад байгаа юм? Гуйлах чинь хүн биш шүү дээ. Юу биш гэж? Ирчээд мөнгөч төлөхгүй идэж яваад. Мөнгө байсан бол өгөөд идэх хэрэгтэй шүү дээ. Мөнгөхгүй юм чинь гуйлах чинь гэсэн үг л үсттэй. Аа, гуйлах чинь биш. Хулгайч гэх хэрэгтэй юм уу? Станере. Тийм шээ. Анх манай хоолны газар эрэхтэй хоолоо идэж дуусгачхад ёсорхогоор төрөвчнээсээ мөнгө хүртэл гаргаж өгчээсэн. Юу мөнгөтэй байсан юм уу? Тийм ээ. 1000 оны дэвсгэрт байсан ч гэсэнтэй өгчээсэн. Тэр харалта гуйлах чинь лагаад тэ. Ха ха ха. Зөвхөн хүчтэй юм шиг байлээ. Мөнгөний дэвсгэрт сайн мэддэггүй юм шиг байсан. Тэгээд 1000 ооныг нь аваад 50,000-ыг нь би өөрөөсөө төлтиймээ. За, ямар ч байсан болоо ихчээ. Зөвхөн ажил хийдэг гээд хэдийг олдог болоод ингэж хүнд туслаад байгаа юм бэ? Тэгэд нэг ингэж туслаад эхэлчих юм бол төгсгөл гэж байхгүй шүү. Тэр өвөөг ирэх болгонд захирал хүрээд ирэх үедээ гээд бүр айхамаа. Захирал гольф тоглохоор явдаг нь л адсны юм. Яаж тэх юм бэ? Өлсөөд ирж байгаа хүнийг яаж хөөж явуулах юм? Тэр өвөө манай хоолны газар ямар нэгэн хүндрэл учруулаагүй штэ. Ёо, ихчээ та үнэхээр сайхан сэтгэлтэй юм аа.
эргэн тойрноо хар, хорвоогч юм жоохон хар. Тийм болохоор л та цалингаа авч чадахгүй байгаа штэ. Захирал бусад хүмүүсийн цалинг бүгдийг нь өгчихсөн. Таныхыг л өгөөгүй байгаа. Юу нэ? Чи цалингаа авчихсан юм уу? Тийм ээ, энэ удаа цалин өгөхгүй байх юм бол хөлмөрийн газар мэддэг шүү гэж хэлээд бөө юм болчих авсан. Тэгж хэлсэн чинь шууд л өгччихлээ. Юу ээ? Би бүр байрны төрөөс дүүгийн маань сургалтын төлбөр гээд бүгдийг төлөөгөө байгаа штэ. Тийм болохоор хурдан мөнгө авъя гэж хэлээ гэчээ. Өхгүй бол мэддэг шүү гэж хэл. Тэгээ бас тэр өвгөнд хоол өгөө байлаа. Заа яа өгчээ. Хэдэн өдрийн дараа. Жуяна, хамгийн сүүлийн сануулгах шүү. Тэр өвгөнд битгий хоол өгөөд ээ. Дахиад ганц л удаа миний нүдэнд өртөх юм бол би чамайг ажлаас ч халаа шүү. Захирлаа би үнэндээ яг сайн ойлгож өгөхгүй байна. Тэр хүн ямар нэгэн үнэр гардаггүй, цэвэрхэн. Бусад хүмүүс ч гэсэндээ тэр хүнээс болоод тийм хүндрэлтэй зүйл байдаггүй штэ. Зүгээр л дугаа хоолоо идэл гардаг. Яг юу нэг асуудал болоод байгаа юм болоо. Зүгээр би дургуу байна гэж хэлж байна. Би захирал болохоор зочтой өөрөө мэдчихэ. Мөнгө өгөхгүй байгаа ч юм биш. Жаахан ч гэсэн өгөөд тэрэн дээр нь би нэмээд хоол идчихэж байгаа штэ. Яагаад тэр хүнийг ингэж хөөх ёстой юм бэ? Бис ойлгохгүй байна. Арх уучгаад шуугаан тариад идэх хүмүүсийг зүгээр ойлгодог үсттэй. Жуяна. Тэр хүнийг хоолны газраа оруулахгүй болгож ижил чиний над зуршлыг чинь засах юм шиг байна. Ажилчин захирлынхаа үгийг сонсох хэрэгтэй үсттэй. Яагаад миний хэлснээр ойлгохгүй өөр хөрөө зоргоор аашлаад байгаа юм? Би хэрвээ одоо ингээд буугаад өгчих юм бол захирал нь ажилчиндаа ялагцснаас өөр тэмдэл болохгүй зүтэй. Ялагцснаас өөрчгүй зүтэй. Би жоохон омглон загинсан бол намайг үнэхээр уучлаарай. Би танаас уучлалт хүсэж байна. Зүгээр л тэр хүнийг хоол идүүлчихэж болохгүй мө. За энэ яриа зүгээр дууссан ойлгосноо. Чи зүгээр л ажиллаа сайн хий, уртхаа сайн хар. Олон юм яриад ийлгүй. Тэгж л их хоол авч өгмөр байгаа юм бол чи өөрөө хоолны газар нэ. Хоолны газар нэгээд өдрө болгон хоол авч өгөл болно эцтэй. Өөрөө ч өгсөн мөнгөгүй юм биш. Өөрөө ч мэдхгүй хинт туслан болно гэдэг юм. Захирлаа. Яриа эхлүүлсэн дээрээ хэлэх үг байна. За бас юу вэ? Би цалингаа 3 сар авч чадаагүй. Энэ сар надаа цалин маань өгвөл сайн байна. Хүлээж хин өгөхгүй гэдэг юм. Бусад хүмүүс бүгдээрээ цалингаа авчихсан гэж хэлээ. Миний цалин л өгөөгүй байна. Юу ээ? Эцэст нь чи зүгээр үүнээс л алсан юм уу? Юу гэсэн үг лээ? Гэсэн чи зүгээр цалин ч өгөөгүй болохоор уурлаад манай хоолны газар зүгээр л гуйлахч нь цуглуулаад байгаа юм уу? Гуйлахчдыг 1-2-оор нь цуглуулаад бүр найр хийх нь үү? Захирлаа, яагаад тийм юм ярьж байгаа юм бэ? Бид хоёрын яриа яагаад ийм болчих вэ? За болсон. Зөөр одоо бити юм яриад ээ. Хоолны газар ч гэсэндээ чалчаад хэлгүү. Зүгээр л ажиллах юм ойлгосноо. Тэгээ бас тэр өвгөнд бити хоол авч өгөөрэй. Захирлын хуваар сануулж шүү. Дараагийн өдөр. За захирлын бичиж гэн. Өнөөдөр бүгдэнд нь нийтд нь зарлах зарлал байна. Захирал болон ажилчин хоёрын дунд эрен бэтэс дараалал гэж зүйл байх ёстой. Мөнгө олоход нь тусалж яхад тэр сэтгэлэгч мэддэггүй юм шиг байна. Сүүлийн үед нэг хүн бүх зүйлийг буруугаар сонсоод байгаа юм шиг байна. Буруугаар ойлгоод байгаа юм шиг байна. Би цааштай үүнийг тавьчих чадахгүй, харж чадахгүй. Ким Жуяна өнөөдрөөс эхлээд чи халагдлаа. Би хэлсэн мэт те, яа харахгүйсэн мэт те. Тэр өвгөнд битгий хоол өгөө гэж. Би тийм инээдтэй байна уу? Яагаад миний үгийг сонсохгүй байгаа юм? Ноо хамт ажилладаг дүүн. Захирлаа нэг л удаа харж үзэж болохгүй юу? Би их чиг сайн ятгая.
Ахиад ийм алдаа гарахгүй байлгахын тулд би хичээ. Харин л тээ чиний үгийг сонсох юм болов. Өнөөдрөөс эхлээд огт тэр өвгөнд хоол өгөхгүй гэх юм бол яг уу би халахгүй байж болох юм. Тийм бодол надад байна. Гэсэн чинь Жуан захирлаа уучлаарай би тэгж чадахгүй. Хичээ. Өсөд орж ирж байгаа хүнийг яаж нүд үзүүлэх юм бэ? Стэн нэрээ би энэ үгийг хэлэхгүй ээ гэж их бодсон. Аа, өмнө нь нэрээ нэг хэлчихсэн юм шиг байна. Ийм нөхцөл байдалд хин хинт туслана гээд байгаа юм. Тийм ээ. Хитрхийн элбэг дэлбэг биш ч гэсэндээ би өөрөө мөнгөөр тооцоо хийжсэн. Өөд олчихсан аамын санаанд ороод би тэр хүнд туслахгүй байж чадахгүй нэ. Тэгсэн ч гэсэндээ тэр хүн сэтгэлээ илэрхийлээд үрчээсэн ч гэсэндээ мөнгө гаргаж өгөөд явчихсан. Хичнээн хичээж тэр мөнгийг олсон болоо. Юу гэнэ? 60,000 оны хоолыг 1,000 оноор авах юм уу? Хэрвээ тэгж байгаа бол панчаныг нь болиулаад яг тэр 1,000 онд нь таарсан хоол өгөх хэрэгтэй зүтэй. Үсн гэдэг хичнээн хэцүү болохыг мэдэхгүй болохоор тийм үг хэлжиж болох юм аа. Үнэхээр зовжгаад өд алсан манай аав санаанд ороод тэр хүнийг би үнэхээр нүд үзүүлж чадахгүй. Тийм бол Жуяна чи тэр хүнийг аваад амьдар. Холлож ундлаад хамт байл болох юм шүү гэд инээж ин. Та тэгж хэлээгүй байсан ч гэсэндээ надад тэгэх бодол байгаа. Би өвөг хараад гэр бүлийн ч гэсэн олж өгнө. Тэр хуц энэ бүх хугацаанд баярлаа гэж хэлж байна. 7 хоногийн дараа. Хичээ. Хичээ, байна уу? Аа, минь үү. Сайн сууж байгаа ч дээ. Сүүлийн үед жаахан завгүй байгаа болохоор холбоо ярьж чадсангүй уучлаарай. Үгүй хичээ, тэр бишээ зүгээр. Хичээ нөгөө гуйлах чам. Үгүй, гуйлах чам биш нөгөө өвөөг баг сайн харж байгаа ч дээ. Аа. Надтай хамт байгаа. Бүтгүүлэх зарим нэг зүйлсээс зүйлсөө зөндөө байгаа болохоор яасан бэ? Гэ одоо захиралстай бөө юм болж байна. Өвөг олоод ир гээд. Юу нэ захирал яагаад өвөг хайж байгаа? Таны нүүж орсон гэрийн хайгийг хэлж өг гээд арай хийч нэг юм болосон. Та захирлыг болоо гэж хэлсэн мэт дээ. Хичээ хэрвээ захирлаас дуудлага ирэх юм бол бити аваарай. Сте яач ч юу ч болж исэн хэлснээр нь битээ хийгээрээ. Юу гэсэн юм бэ минь үү? Жохон байжгаад нэг хүн тантай холбоо ярина. Тэр дуудлагыг л аваарай. Сте нэрээ тэбаг ита. Ян сте. Асуултын нэмрийг явуулчихна. Чамшиг юу? Хэсэг хугацааны дараа. Сайн байна уу? Кимжиан мөн үү? Тэмээ мөн байна. Хин бэлээ? Ямар хэрэгээр холбогдож байгаа юм лээ? Хамт ажилладаг хүнээс чинь утасны чинь дугаарыг авсан юм аа. Тэгээ холбоо ярьж байна. Аа, өмнө нь хамт ажилладаг хүнээс чинь. Манай аавыг асраад хамт байгаа гэж сонссон юм л да. Аа. Өвөгийн хүн юм уу? Ашгүй дээ, үнэхээр сайн боллоо. Хүүг нь олсондоо баяртай байна. Би яаж чичээгээд ирж хайсан ч гэсэндээ жахан эдрээтэй хэцүү байлаа. Аав минь энэ жил гинт зүнх өвчний шинж тэмдэг илрээд тэг асрагч нь байхгүй оронд гэрээсээ гараад явчихжээ. Тэгэд нэг сар өнгөрсөн. Тэгэд аавгаа зөндөө хайсан боловч оолч чадаагүй хэцүү байлаа. Аав минь сайн асарч харж исэнд үнхээр их баярлаа. Би удахгүй очиж уулзъя. Үгүй ээ, би харин илүү их баярлж байна. Өвөөгөө ачаар энэ хугацаанд үнхээр их ач жаргалтай байлаа. Яг л аавгаа асарч байгаа юм шиг тийм сэтгэл төрсөн. Эсэргээрээ би өвөөгөөс авсан зүйл их байна. Аав минь гинт л өд болчихсон болохоор зөндөө их харамссан юм аа. Тэгээ хийж өгч чадаагүй зүйлээ хийж өгч ээна гэсэн сэтгэлээр өвөөг асарсан юм аа. Яг сонсч исэнчлэн сайхан сэтгэлтэй юм байна. Өмнө нь хоолны газар гэрээ хийхээр очихдоо харж байгаагүй хүн юм шиг байхын шинээр ажилд орсон уу?
Юу гэнэ? Аа, манай хоолны газар иржсэн юм уу? Аа, тэр хоолны газрын эзэн нь манай барилга дотор хоолны газраа нээсэн юм аа. Тэгээ хоёр удаа очижсэн. Нэг удаа нь захирал байхгүй байхад аавтай хамт очоод хоол идчихсэн. Тэгэд тэр үед аав хамттай юм аа гэж хэлжсэн нь санаанд нь үлдсэн бололтой. Тэгсэн ч гэсэндээ манай барилга дотор байсан гэж өрдөө бодсонгүй. Тэгэд манай барилга их том болохоор бас тэрийг санс юм шиг байна. Тэгээ нэг хоёр өдөрч биш зөндөө олон очисон гэж бодохоор л. Тэгэд зуён чи байхгүйсэн бол бүр яах байсан болоо бодоход л бүрхэг байна. Үнэхээр их баярлаа. Зүгээр дээ би юу хийсэн гэж надад баярлахав дээ. Би зүгээр л өлссөн хүнд хоол авч өгсөн л төдий. Би насан туршдаа ингээд төлсөн ч гэсэндээ хариу бол чадахгүй хаа. Би ямар ч хэсэн сэтгэлээрээ ингэж өрөө барагдуулахыг хүсэж байна. Сэтгэлээрээ ачаачаа хариулмаар байна. Би одоо ингэ очиж байна. Хүлээж гараа. Очоод тухтай ярилцъя. За, ойлголоо. 2 сарын дараа. Хичээ байна уу? Тэ үнэхээр гайхалтай. Хичээ үнэхээр гайхалтай. Намайг блок хийгээгүй ч дээ. Намайг мартаж болохгүй шүү хичээ. Аа, минь уучлаарай. Сүүлийн үед үнэхээр завгүй байгаа болохоор ухаан санаа бүр орон гарan байна. Юу гэж дээ? Одоо кафен захирал болчихсон мэт дээ. Сайн байгаа ч дээ. Уучлаарай. Яг доо давхарч гисэндээ очиж уулзах чадахгүй байгаад уучлаарай. Яг үндэ захирлын цараг харахаар жоохон тийм юм байна. Одоо ч гисэн захирал өдрө болгон залхсыг хэвээрээ байгаа мó. Тийм ээ, нөхцөл байдлаа хэлээд гуйгаад байнгын л гуйжгаа. Хичээ огт хүлээж авч болохгүй шүү. Та хүлээж авах юм бол танд л хэцүү. Яхав би цагийн ажилгүй болох ч гэсэндээ тэгтэл одоо сургууль орох гэж юм чинь зүгээрээ. Надаас олоод битгий тийм үлтлээрээ. Аа, тэгсэн ч гэсэндээ нөгөө ахаас гуйж үтсэн тэгсэн чинь яач ч байсан болохгүй гэж хэлсэн. Юунд нь гуйд юм бэ? Та нарээ битгий гуй. Гэтэ өмнө нь ингээд таныг харахад өртөө бодцоогүй ч гэсэндээ одоо ингээд бодоод ахад хүн сайн зүйлийг хийжээж л буцаад аз ирд юм байна. Нэг л өдрийн зайтай нэг нь кафен захирал болоод нөгөөх нь ингээд хөөгдөх өдрөө хүлээгээд сууж ингээд бодохоор л гинэ. Зүгээр л санамсаргүй зүйл шүү дээ. Яг үнэндээ би сэтгэл дотор айгүйг тайвширлыг мэдэрдэг байсан болохоор би нэг ч удаа тэгэж харамсчгаагүй гинэ. Юу гэсэн юм бэ хчээ? Зүгээрээ. За ямар ч байсан кофе уухыг хүсэх юм бол дэшээ гараад ирээрээ. Би үнэхээр амттайг хийж өгнө гэсэн мэн. Тэгээд хамгийн сүүлд нь хүндлэл гэдэг нь хэн нэгнээс авахын нэр биш, хэн нэгэнд тусалж өгөхийн хариулт юм а гэсэн үгээр дуусгасан байна. За тэгээд өнөөдрийн энэ каталог нь сайхан сэтгэл, сайн үйл нь ямагт эрэг үр дагаврыг авчирдгийн шүү гэсэн үгтэй утга төгсгүй юм харилцсан мессеж байла. Хүн юу тарина яг түүнийгээ хураана гэдэг штэ. Тэгэд өндөр настай, хэцүү харагдаж байгаа, зовж шаналж байгаа хүнд тоссон чинь эргээд тэр сайхан сэтгэлийнх нь хариу ирж байгаагаар мессеж маань төгссөн байгаа. Сургамж болохуйц ийм хөөрхөн харилцсан яриа байла. Тэгэд энэ удаагийнхаа бичлэгийг энэ хүрээд өндөрлүүлье. Миний бичлэгтэй хамт байсан бүх хүмүүстээ баярлалаа. За ингээ бүгдээрээ дараагийн бичлэгээрээ уулзцгаая.